сайн байцгаана уу гэж өдөр өдрийн ямарыг хийя. За манай сангийн яамны хувьд бол бид вакцинжуулалтынхаа төлбөрийн асуудлыг бол бүрэн хариуцаад ингээд явж байгаа. Төлбөр тооцоонд ямар нэг саадгүй ингээд явж байгаа. Зөв яг хоо бид ингээд нэг том зургаар том төлөвлөгөөр нарахад бол нэг ийм л юм болоод байгаа. Өнгөрсөн онд бид ковакс хөтөлбөр тамрагдж байгааг зарлсан. За ковакс хөтөлбөрийн өрөөнд бол гэрээнүүд бол амжилттай хийгдсэн. Төлбөр тооцоо бүх зүйл бол асуудалгүй явж байгаа. Үндсэндээ хийгдсэн гэсэн үг. За гагцгүй эрсдэл нь наашаага нийлүүлэх хугацаа 7 сараас хойш болчиход байгаа. Ковакс хөтөлбөрийн. За гэтэл бид нөхцөл байдал 7 сар битгийл 6 сарыг ч хүлээх, 5 сарыг ч хүлээх боломжгүй ийм байгаа учраас бид наан дарилж яаны шугамар удалтаалтыг татаалтыг ийм нөхцөл байдал дундуур явж байгаа гэсэн үг. За одоо ирээд хийгдэж байгаа бүгд наймдах хэтрдад улсын Sinopharm үйлдвэрийн Virocell вакцин бол бид худалдаа авчраад ингэж хийж байгаа. За зорилго бол бидний 5 сарын дундуур гэхэд Улаанбаатар хотынхоо за шаардлагатай 2 дугаар вакцинууд 2 дугаар тунгуудыг хийгээд за мөн үлдсэн 1 дугаар тунгийг нь бүрэн хийх ийм зорилготой, ийм тооцоололтой төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За одоогор төлөвлөгөөнд ямар нэг тийм тасалдал үүсээгүй байна. За ойрын хугацаанд мөн одоо дахин татаа авалтууд хийх шаардлагатай байгаа. За энэ дээрээ одоо төлбөрүүд хийгдсэн, гэрээнүүд хийгдсэн. А татаа авалтынхаа өдрийг байл болох одоо нэг цаг ч өсөн одоо наашлуулах, цаг хугацаанд нь хийлгэх, татаа авах ийм л одоо ажил дундар бид нар явж байгаа. За тэгэхээр хугацааг би дахиад хэлье. 5 сарын 15 буюу одоо 5 сарын эхний хагас гэхэд Улаанбаатар хотынхаа насан туршийн нийт иргэдээ шаардлагатай 2 дугаар вакциныг хийгээд за үлдсэн 1 дугаар вакцины 1 дугаар тунг одоо хийх зорилготой байна. За мэдээж ингэж цаашаа үргэлжлээд шаардлагатай 2 дугаар тунгуудыг хийгээд явахд бас цаг хугацаа хэрэгтэй. За 96 сарын дундуур гэхэд бидний зорьсон хуваамынхаа нийт зорилтод 60% бол бүрэн 1-2 дугаар тунгийг хийчихнэ. За шаардлагатай за мөн одоо бидний төлөвлөж байгаа нэмэлт өөр төрлийн вакцинууд татаж ав чадвал за мөн тэгэд энэ тоо нэмэгдэж явна. За ийм байдалтай байгаа. За Спутник вакцины хувьд Орос улбаны улсын шууд Спутникийн үйлдвэрийг хариуцж байгаа төр институттай шууд бид хэлцээрээ бол хийгээд гэрээгээ хийцсэн байгаа. За гагцгүй дотооддоо үйлдвэрлэлэн таслаад тасалдаад за мөн одоо дотоодынх нь вакцинжуулалтын ажил нь одоо амрах хүрээ нь сангалтгүй дотооддоос нэлээд асуудалтай байгаа учраас өдөр хоногөө хилж бас чадахгүй нэлийн хүлээчлээ хоёр талдаа. За чөдөр урж дээр гарсан мэдээнүүдийг олон нийт харсан байгаа, гишүүд маань ч харсан байгаа бах. Монгол улс цугаа Орос улбаны улсын элчин сайд их хурлын дарагтаа уулзах үеэрээ за мөн өчигдөр ерөнхий сайд ноён элчин сайд Азиз Өвтө уулзсан уулзалтын үеэр хямч байсан. Энэ 7 хоногт эхний татаа авалтуудыг хийхэд одоо бүх хүчин чадлаараа хоёр талаас ажиллая гэдгээ эмдээд хэмжээнд илэрхийлсэн. За бид нар одоо энэ дээр нааш дүр дүн гарах болов уу гэд онцгой бэлтцэн гэд билэгэд байна.